Баялал дэлгэнзүүлээ. Харин Монгол улсын хувьд 2017 онд дефолтоос зогтож чадсан ч аюулаас төдийлөн холдож чадаагүй гэдгийг бол эдийн засгийн бодлогын анх тоо чуулганы үеэр онцолж байсан. Тэгэхээр Монголбанкны санчилгаар энэ сарын 19-20-нд зохион байгуулсан энэ чуулганы үеэр мөнгөний бодлого эдийн засагт тулгарч байгаа сорилтуудыг бас хэлэлцсэн байгаа. Тэгэхээр чуулганыг сурвалжилсан анх баяртай илүү дэлгэрэнгүй мэдээллийг авъя. Тэгэхээр өдрийн мэнд анхаа Орхон аймагт зохион байгуулагдсан эдийн засгийн бодлогын анх дугаар чуулган хэмээх энэхүү арга хэмжээ талаас бас эхлээд мэдээлэл өгөхгүй юу? Тэгэхээр эдийн засгийн бодлогын чуулганыг жил бүрийн эхэнд зохион байгуулж, тухайн жилийнхээ замын зургийг тодорхойлох зорилготой Төв банкны хэрэглэгчийн санаачлага бол хэрэгжиж эхэлсэн. Цаашдаа Монголын даавс гэж нэрлэгдэхүйч арга хэмжээ олгож бас өргөжүүлэх эхний алхмаа хийлээ гэж оролцогчид онцолж байсан юм а. Энэ чуулганы үеэр төсөв мөнгөний бодлого ер нь улсын эдийн засгийн бодлогыг цааш нь хэрхэн уялдуул чиглүүлэх талаар голчлон хөндөж байсан. Үндэсний статистикийн хорооны мэдээллээр бол 2017 онд манай улсын эдийн засаг урьдчилсан гүйцэтгэлээр 4.9% өсөж ихэнх макро үзүүлэлтүүд өсөд байгаа. Улсын эдийн засагт үүсэж байгаа энэ таатай үеийг Монголбанкны эрхлэгч үүлэн чөлөөний нартай зөрүүлж байсан. Энэ таатай үе бол 3-4 жил үргэлжилнэ гэж тооцоолж байгаа юм а. Тиймээс 2018 он реформ шинжилгээний жил байх ёстой гэж тэрээр онцлсон. 2017 онд бас Монгол улс 33 сая тонн үрсийг экспортлсон. Харин энэ оны сүүлээс эхлэн гадаад ирэлт буурахаар байгааг Монголбанк тооцоолжээ. Улсын гадаад үрийн хэмжээ 2017 оны 3 дугаар улирлын байдлаар 26 тэрбум ам долларт хүрээд байна. Ийхүү тасралтгүй өсөж байгаа үрийн дарамтаас гарахын тулд томоохон ордуудын IPO хийх, эдийн засгаа төрөлжүүлэх зэрэг дээр далайцтай шийдэмгий арга хэмжээ авах шаардлагатайг Монголбанкны судалгаа статистикийн газрын захирал илтгэлдээ дурдсан юм а. Хэдийгээр бид дабууралд орох, дефолтод орох аюулаас аврагдсан хэдий ч аюулаас бид төдийлөн холдож амжаагүй байгаа. Зүйрлүүлж хэлэх юм бол одоо ангалан ирмэг дээрээс бид сайндал 2-аас 3 алхам бол холдож чадсан. Тийм учраас бид бол цаашдаа эдийн засгаа бат одоо бүх хөл дээр нь зогсоох аюулаас улам одоо холдож зүхтаахын тулд 2018 онд бид маш хүчтэй реформ шинжилтүүдийг хийх учиртай гэж үзэж байна. 2018 онд зээлжих зэрэглэлээ бие ангил руу эргүүлж өсгөх, мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх тогтолцоогоо сайжруулан сар жагсаалтад орох эрсдлээс гарах, валютын нөөцөө нэмэгдүүлэх, үрийн дарамтаа бууруулах зэрэг тодорхой сорилтууд бидний урд зогсож байгаа. Түүхийн эдийн үнийн уналтын дараагийн цикл эдийн засгийн хүндрэлдэж бэлтгэлтэй байхын тулд бидэнд олон суурь шинжилэлт шаардлагатай байна. Мөнгөний бодлого, татварын бодлого, төсвийн хөрөнгө оруулалтын бодлого, санхүүгийн сектор зэрэг олон чиглэлээр томоохон өөрчлөлт реформууд тогтолцооны шин чанартай суур өөрчлөлтүүдийг хийх цаг нь болоод байна. Энэ асуудал бол Монгол улсын гадаад үр маань нийт дүнгээр 26 тэрбум ам доллар зөрчихсөн. Энэ нь бол төрний хүүний төлбөрөөр дамжаад цаашдаа үүсэх хэсэл хөндөг. Тэгвэл Монгол улс мэдээж энэ гадаад үрийг шийдвэрлэх ёстой. Шийдвэрлэж цаашдынхан өөрийнх нь тогтвортой байдал, хөгжлийн тогтвортой байдлаа шийдэх ёстой. Тэгэхээр энэ асуудлыг бол хөндөж тавьж байгаа. Хоёр дахь асуудал нь бол Монголын статистик мэдээллийг аваад үзэх юм бол Монголын ядуурлын түвшин бол эргээд эрчимтэй өсөх гэдэг буюу нийгмийн үзүүлэлтүүд бол муутах хандлага гарч байгаа. Нөгөө талаас нь өрхүүдийн үлзээлийн хэмжээ бол өсөж байна. Жишээ нь 5 жилийн өмнө бол дотоодын төлөв 10% байсан бол өнөөдөр бол 34% хүртэл маш хурцтай өсөж байгаа. Энэ эргээд өрхийн санхүүтэй зээлийн хүний төлбөрөөр дамжаад бол дарамтууд учирч байгаа. Нөгөө талд нь гадаад шок, дотоод шокнд бол өрхүүд шок гэдэг маань жишээ нь татварын өөрчлөлтүүд байж байна. Инфляцийн өөрчлөлтүүд, валютын анхны өөрчлөлтүүд, гих зэргийн өөрчлөлтүүд байна. Өрхийн санхүүдэд бол маш том дарамтуудыг болгох болмаар тэр маань зээлээ эргүүлж чадахгүй байдлыг өөрөөр санхүүгийн тогтвортой байдлыг эсэл уучлах гэдэг. Энэ агуулгаар нь бол хоёр дахь том шалгалт бол монголчуудын ядуул өрхийн хэрэглээний зээлийн өсөлт байна гэдэг асуудал гарч байгаа. Тэгэхээр эдийн засгийн бодлогын анх дугаар чуулганаар төсөв мөнгөний бодлогын уялдаа тааруу явж байсныг оролцогчид шүүмжилж байсан ба түүнчлэн татварын нэмэгдэл болон бусад хүчин зүйлийн нөлөөгөөр инфляц эрчимжиж магадгүй байна. Тэгэхээр эдгээр асуудлаар оролцогчид ямар байр суурь илэрхийлж байгаа вэ?
Тэгэхээр инфляцийн хувьд эхлээд онцлоход бол инфляц энэ онд зорилттой түвшин болох 8% та байх магадлал хамгийн өндөр гэхдээ инфляц үүнээс 8%-аас дээш юм уу доошо байх магадлал бас үүнд нөлөөлөх хүчин зүйлүүд олон байгааг Монгол банкны судалгаанд бас дурдсан байсан. Олон улсын валютын сангийн ажлын хэсгийн энэ 7 хоногт Монголд ирж ажиллан өнгөрсөн оноос хэрэгжиж эхэлсэн өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн явцад зарим гүйцэтгэлийн дүнгууд бол бас давж үйсэн. Тиймээс татврын нэмэгдлийг эргэн харах, эргэн ярилцах боломж бас засгийн газарт байгаа гэж төсвийн байнгын хорооны дарга мэдгдсэн юм а. Магадгүй шүүмжилд өртөж байгаа. Гэхдээ энэ валютын сантай эдийн засгийг сахилгажуулах, эрүүлжүүлэх шаардлага байднаас яг төсвийн орлогыг тогтвортой бий болгодог хэд хэдэн төрлийн татварыг нэмсэн. Тухайлбал энэ онцгой албан татвар, хөвгөний орлого албан татвар гэх мэт. Эднийг бол аргагүй эрхэнд ороод нэмсэн. Одоо эдийн засгийн нөхцөл байдал валютын сантай хэлэлцээр хийж явах үеэс гүйцэтгэлт нь өндөр байгаа учраас 1 сарын 25-наар валютын сангийн нэлгээний баг Монгол улсад ирэх баг. Энэний дараа бол энэ татваруудыг зарим нэгийг нь эргэж харах бололцоо засгийн газарт бий гэж бодож байна. Монгол улсын эдийн засгийн бодлогодоо дүгнэлт хийж сургамж авч тэр сургамж дээр дүгнэлт хийж хөгжих бодлогоо тодорхойлж байгаа нь бол их сайн шалтай байна. Монголын эдийн засгаас бол яг дампуурл гэдэг юм бол харьцангуй ингээд холдсон юм шиг мөртлөө гэтээ нэг холдоогүй гэж ойлгож байгаа. Түрүүн Монгол банкны эрхийг гэдэгч хэлсэн. Бидний тэр дефолт гэдэг юм бол их ойрхон байна. Цаашдаа бол Монголоос Монголын уламжилт түүхий эдийн унах тийм ээ. Үр зээлийг хугацаанд нь төлж чадахгүй тохиолдолд бол дефолт бол их ойрхон байна. Ер нь Монгол улс цаашаа энэ макро эдийн засгийн бодлогодоо ер нь дан ганц мөнгөч биш, мөнгөний бодлогоч биш. Макро эдийн засгийн бодлогодоо томоохон өөрчлөлт хийх хэрэгтэй, сургамж авах хэрэгтэй. Юун дотор бол юу гэхээр мөнгөний бодлогын шинжилгээс гадна төсвийн бодлогын шинжилгээг хийх хэрэгтэй. Бүтцийн өөрчлөлтийн шинжилгээг хийх хэрэгтэй. Бид огт ярьдгүй нэг зүйл бол бүтцийн өөрчлөлт. Бүх зүйлөө хувьчилчихсан одоо болцсон гэдэг ингээд байна. Тэгтэл үр ашиггүй маш их олон үйлдвэр аж ахуйн газрууд төрийн өвчтэй компаниуд байна. Энийг хувьчлах эсвэл зарим нь татан болох, үр ашигтай болох. Үр ашиггүй төрийн өмчийн тийм компани байж ерөөсөө болохгүй. Их мэтийн маш их олон асуудлуудыг шийдэх юм шаардлага бол байна л да. За харин Төв банк санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах хуулийн төслийг боловсруулж өргөн барихаар ажиллаж байна. Энэ хүрээнд санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах аяныг зохион байгуулж үндсэн 5 чиглэлээр төлөвлөгөө боловсруулад байгаа. За энэ бол энэ оны 1-ээс 5 дугаар сарын хооронд бол үргэлжлэнэ. За энэ сарын хувьд арилжааны банкуд болон даатгалын компаниуд замун түнчлэн аянд оролцож байгаа санхүүгийн байгууллагууд хэрэглэгчтэй бол бүтээгдэхүүн үйлчилгээний талаар мэдээллийг өгч байгаа юм. За энэ аяны хүрээнд санхүүгийн хэрэглэгчийн хувийн мэдээлэл, нууцлалын аюулгүй байдал хамгаалалт, санхүүгийн хэрэглэгчийн гомдлыг бол шийдвэрлэх, төлбөрийн картын зохистой хэрэглээ, замун түнчлэн аюулгүй байдал, орон сууцны ипотекийн зээл болон зээлийн мэдээллийн сангийн тухай ойлголтыг олон нийтэд шат дараалтаагаар өгөх юм байна. Тэгэхээр яг энэ мөчд бол валютын ханшийг харах юм бол харин $8 ханш төгрөгийн эсрэг чангарч 2423 төгрөгтөд тэнцэж байна. Өнгөрсөн 7 хоногт $8 ханш огцсон буюу 9 төгрөгөөс олорсноор 2422 төгрөгтөд үзэж байсан юм а. Энэхүү уналт нь сүүлийн 4-7 хоногт байгаагүй их хэмжээний уналт байсан. Ингэснээр 6 сарын доод түвшиндөө хүрээд байсан. Өнгөрсөн 7 хоногийн үед банк хоорондын цахим талбараар валют арилжаа хийгдээгүй. Түүнчлэн 2 удаагийн гадаад валютын дуудлага худалдаагаар банкуд нийтдээ $6.4 сая худалдаа авах, $43.5 сая худалдах болон 3 сая юань худалдан авах саналыг тус ирүүлсэн байна. Харин Монголбанкнаас өнгөрсөн 7 хоногийн дуудлага худалдаанд оролцоогүй юм а. За бусад голлох валютуудыг харах юм бол фунт болон еврогийн ханш төгрөгийн эсрэг чангарч оргилцэгтэй хүрлээ. Ингэснээр 1 евро 2974 орчим төгрөгтэй. За харин фунт стерлингийн хувьд 3373 төгрөгтэй тэнцэж байна. Энэ он гарснаас хойш еврогийн ханш 52 төгрөгөөр, за фунт стерлингийн ханш нийтдээ 87 төгрөгөөр тус чангараад байна. Тэгэхээр Төв банк төгрөг болонгаар зочноор Монгол банкны хуулийн эрхцүүн газар эрхцүүн хэрэгжилт хяналтын хэлтсийн захирал Туул оролцох болон санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах асуудлаар хэсэг хугацааны дараа дэлгэрэнгүй ярилцах болно. Энийг л одоо зөв хугацаатай зохицуулаад ажилтнаа саад болохгүй туслаад
шаардлагатай зохицуултыг хийгээл явахад бол нэг их тийм хүндрэл байхгүй. Асуудлыг битгий дэврэг, асуудлыг байгаагаар нь харж шийдвэрлэх гэсэн зарчим баримталтай. Амьдрал өөрчлөлтөөр дүүрэн байдаг. Бид үргэлжил өөрчлөлтөнд дасан зохицох ёстой гэж шинжлэх. Ансаг зэрэглийн зах зээл, амьдралын хэв маяг алдартай брэндүүдтэй холбоотой багц мэдээний болон баасан гараг бүрт мэдээний хөтөлбөрүүдээр цацагдана. Зах зээлийн үн аншийг хөдөлгөж буй гол брэндүүд, тэтгэрийг тойрсон үйл явдал, үзэглэн, шоу, дуудлагуудалтаа, шин загвар, шин бүтээл, шин хандлага, урлагийн ховор бүтээл зэргийн тухай мэдээ, сурвалжлага ярилцлагыг зөвхөн тансаг зах зээлийн булангаас. Realigning your charitable giving plan could help your impact grow. We call a realization like this an unlock. Discover better ways to maximize your philanthropic impact. We're drowning in information. Where in all of this is the stuff that matters? The stakes are so high. Your finances, your future. How do you solve this? You don't. You partner with a firm that advises governments in the Fortune 500 and can deliver insight person to person on what matters to you. Morgan Stanley. Студид Монголбанкны хуулийн эрх зүйн газар эрх зүйн хэрэгжилт хяналтын хэлтсийн захирал Туул бас бидэнтэй ярилцахаар хүрэлцэн ирээд байгаа. Бид манай студид хүрэлцэн ирсэн байна. Маш их баярлалаа. Баярлалаа. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах тухай асуудлыг болыг одоо хөндөж эхлэдэг байгаа. Төв банкны хувьд за сая Төв банкны хуулинд оруулсан өөрчлөлтөөр энэ боломжийн Төв банкны өмнө нээлттэй болж байна гэж энэ талаар та бас яриад хэлэхгүй. За ер нь бол Монгол улсад нөгөө санхүүгийн салбар хоёр шатлал банкны тогтолцоо үүснээс хойш яг энэ хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах чиглэлийн эрх зүйн зохицуулалт яг тодорхой хийгдээгүй байсан. Тэгээ энэ асуудлыг биднээс ер нь бол 8 оноос хойш дэлхийн ертөнцийн нөгөө моргежийн эдийн засгийн санхүүгийн хямралаас хойш санхүүгийн хэрэглэгчийг мэдлэгтэй мэдээлэлтэйгээр бараа бүтээгдэхүүн худалдаж авдаг болгох нь улс орны санхүүгийн салбарын болоод эдийн засгийн тогтвортой байдлыг хангах хамгийн гол хүчин зүйлс гэдгийг ойлгож хүлээн зөвшөөрч энэ чиглэл рүү яг Төв банкуд анхаарч эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр манай орны хувьд бол 12 оноос хойш Дэлхийн банк бас тийм зөвлөмжүүд өгсөөр ирсэн. Яг Төв банкны чиг үүрэгт оруулаад санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах чиглэлийн хяналт шалгалтын тогтолцоог бүрдүүлж ажиллах шаардлагатай гэдэг зөвлөмжүүдийг өгсөн. Тэгээ өнгөрсөн жилээс эхлээд Монголбанк Азийн хөгжлийн банктай хамтарч нэлийн ажлуудыг олон хүрээг хамарч хийсэн. Энэ хүрээндээ бид нар санхүүгийн хэрэглэгчийн эрх ашиг гэж юу вэ? Энийг яаж хамгаалах ёстой вэ гэсэн 3 том үйл ажиллагаа зохион байгуулсан байдаг. Эхнийх нь бол яг бодлого боловсруулж байгаа энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байгаа бүх байгууллагуудыг оролцуулсан. Тийм олон улсын best practice гэсэн сургалт семинар хийсэн. Хоёр дахь нь бол үндэсний том чуулган зохион байгуулсан. Хамгийн сүүлд 10 дугаар сард олон улсын 9 орны төлөөлөлд оролцсон олон улсын баг хурлыг бид нар зохион байгуулж аягүй амжилттай өндөрлсөн байгаа. Ингээд энэ оны хувьд гэхээр тэр үйл ажиллагаагаа үргэлжлэл болгоод Төв банкны ер нь банкны системийн цогц эрх зүйн шинжилгээг Төв банк санаачлаад 11 хуулийг шинжилгээр ажиллаад эхний 3 хууль маань батлагдаад байгаагийн нэг нь Төв банкны тухай хууль батлагдсан. Тэгээ энэ хууль батлагдсанаар Төв банк санхүүгийн хэрэглэгч буюу хадгаламж эзэмшигч харилцагчийн эрх ашгийг хамгаалах үүрэг эрхийг хэрэгжүүлэх тийм заалт орсон байгаа. Тэгэхээр одоо бид нар юу хийх вэ гэвэл энэ заалтаа хэрэгжүүлэх үүднээс яг урд нь хийдэг байсан зохистой харьцааг хангуулах хяналт шалгалтын нэгжээс гадна санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах хяналт шалгалт хийдэг нэгжийг байгуулад энэ чиглэлээрээ дүрм журам гаргаад банкудтай хяналт тавиад хамтарч ажиллаад яг үйл ажиллагаагаа явуулахад бэлэн болоод байна гэсэн үг. Тэр яг энэ хууль маань байхгүй за зохицуулалтын маань механизм маань бас бүрэн боловсроогүй байсантай холбоотойгоор ямар асуудлууд гарч байна. Бас энэтэй холбоотой санхүүгийн хэрэглэгчид гээд байгаа энэ аж ахуйн нэгжүүд болон зэрэгдэнээс ямар хуулиудыг амсаж байна. Үр дагавар нь ямар вэ? Ер нь бол санхүүгийн хэрэглэгч гэдэг ойлголтод бол
гэр бүлийнхаа болоод өөрийнхөө гэр бүлийнхаа хэрэгцээнд зориулж санхүүгийн бүтээгдэхүүн үйлчилгээ авч байгаа хувь хүнийг хэлдэг. Тэгээ зарим улс оронд бол жижиг аж ахуй нэгжийг бол хамруулах тохиолдол байдаг. Бид нар ч гэсэн Монгол улсын хувьд яг 18 нас хүрсэн санхүүгийн бүтээгдэхүүн худалдаж авж байгаа иргэд дээр нь нэлээд жижигхэн аж ахуй нэгжүүдийг хамруулж авч үзэх нь зүйтэй гэсэн байр суурьтай байгаа. Тэгэхээр тэр хүмүүс маань яг нөгөө одоо жишээлбэл орон сууцны ипотекийн зээл бол яг хувь хүн авж байгаа зээлтэй. Энэ зээл жишээлбэл амьдралдаа нэг удаа ч юм уу те айгүй цөөхөн тохиолдолд тэр хүн авах учраас тэр чиглэлээр айгүй өргөн туршлагатай урд нь ингээд энэ харилцаанд орцсон байдаггүй. Тэгэхээр нөгөө талаас нь санхүүгийн байгууллага гэдэг маань бүх төрлийн нөгөө эдийн засагчид, хуульчид, маркетинг те айгүй том баг ажиллаад бүтээгдэхүүн олон төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг иргэдэд санал болгож байгаа. Тэгэхээр энэ хоёр тал маань мэдээллийн хувьд харьцангуй айгүй юм зөрөөтэй байдаг. Нэг нь бол айгүй тийм сайн хуульчдын баг ажиллаж байна. Нөгөө талдаа иргэн маань яг очиод бүтээгдэхүүн авахдаа ямар гэрээнд би ямар их үүрэгтэйгээр оролцож байгаа гэдгээ сайн мэдэхгүйгээр хэрвээ хэлцэл хийгээд гарын үсэг зураад харилцаа үүсвэл дараа нь эрсдэлд орох магадaltaй байдаг юм л да. Тэгэхээр энийг л багасгахын тулд нөгөө эрх зүйн зохицуулалт хэрэгтэй болсон. Урд нь болохоор иргэд зохицуулалт байхгүй учраас төв банк яг тэрийг нь хамгаалсан хяналт шалгалт хийх, тэр эрхийг нь хамгаалсан үйл ажиллагаа явуулах боломжгүй байсан. Харин санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол харьцангуй нөгөө сүүлд үүсэн байгуулагдсан хууль нь батлагдсан учраас тэрийг хамгаалах эрх үүрэг байж идэг. Тэгээд одоо бас санхүүгийн зохицуулах хороон дээр тийм нэгж ажиллаж байгаа. Гэхдээ бас хөгжлийнхаа хувьд мэдээж тийм яг төгс боловсронгуй болоод тий. Тэр энэ мэлгийн зөрүүтэй байдлаас болоод за зээл олгогчид маань ч юм уу нөгөө нэг том байгууллагууд маань нөгөө талыгаа харьцангуй иргэдийг бол манипуляц хийх тийм хандлага ажиглагддаг уу? Ийм ямар нэгэн бас жишээ илэрч байсан удаа байгаа юу? Ер нь бол мэдээ санхүүгийн байгууллагууд тусгай зөвшөөрлөлтөд төв банкны хяналтанд үйл ажиллагаа явуулдаг учраас харьцангуй ёс зүйн хувьд тийм үйлдэл бол яг батлагдаад гарах нь бол түгээмэл биш. Гэхдээ гол нь нөгөө иргэд өөрснөө нөгөө зээл авахдаа айгүй тийм ийм мэдээлэл дутуугаас авч л байвал болоо тий бүр ингээл авахыг маш их хүснээсээ болоод гэрээгээ уншихгүйч байх юм уу тий ямар төлбөр буцаад би төлж гин би ямар хариуцлага өөрж гин хэрвээ энийгээ төлж чадахгүй бол би ямар хүнд дарамтууд үүсэх вэ надад гэдгээ сайн ойлгохгүйгээр шууд л нөгөө нэг форматын дагуу бэлтгэсэн гэрээнд маш уншиж танилцахгүйгээр гарын үсэг зурдаг ч юм уу. Тэгээд өөрийнхөө мөнгө урсгалыг ч гэсэн сайн тооцоолж мэдэхгүй өөрийнхөө яг орж ирж байгаа орлогоосоо давсан тийм зээлүүдийг авах нь их ажиглагддаг л да. Ер нь 2007-8 оны үед төв банк бас айгүй том ажиллагаа хийгээд Монгол банкн дээр зээлийн мэдээллийн сан гэдээ ажилладаг бүх хүмүүсийн зээлийн түүхийг бид нар нэгтгэж хадгалаад тэр сангаа бид нар санхүүгийн байгууллагууд зээл олгох шийдвэр тий зээлийн шинжилгээ ихтэй ашигладаг. Тэрийг тулгуурлаад хөдөө орон нутагт маш их тооцоо судалгаагүй олгогдчихсэн зээлийг бид нар хязгаарлаж чадчихсан. 4 том нөгөө ритейл буюу иргэдэд үйлчилдэг банкуд байгаа шүү дээ. Тэр банкудтайгаа хамтраад бүр 5 талын гэрээ зурж байгаа ч гэсэн энэ замбраагүйгээр иргэдийн нөгөө бодит боломжоос тавсан зээлийг давхардуулан их олгохыг хязгаарлаж чадчихсан. Одоо бол яг миний харж байгаагаар хэрэглээний зээлийн өсөлт одоо саяын статистикээр айгүй өндөр гарч байгаа. Ерөнхийдөө банкуд нөгөө том корпорат зээл олгохгүй зээл зарцсан байгаа шүү дээ өнгөрсөн жилийн үед. Бизнесийн зээл гаргахгүй болохоор нэгэнт их усүр байгаа бол тэрийгээр хэрэглээний зээл төлхөө олгоод хэлсэн иргэд ч гэсэн авах айгүй дуртай учраас ингээл цалингийн зээл олон зээлүүдийг давхардуулан авахаас бас сэргийлэхийг хүсэж байгаа. Тэгэхээр энэ аяныхаа хүрээнд бид нар яг зохицуулагч байгууллага гэхээсээ илүүтэй санхүүгийн байгууллагууд, банкуд тэгээ бүх хамтарч болох бүх талуудтай хамтраад иргэдэд мэдээллийг хүргээтэй энэ хуулиа хэрэгжүүлэх дахиад тэдний эрхийг хамгаалахын тулд эхлээд мэдээлэл хүргэхийг зориод 5 сарын аян зарласан байгаа. Тэгэхээр төв банкны хувьд бол санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах хууль эрх зүйн орчныг бол боловсронгуй болгохоор ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч студиуд ирж ярилцсан танд маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За энэ хэсэгт Монголбанкны хууль эрх зүйн газар эрх зүйн хэрэгжилт хяналтын хэлтсийн захирал Туултай ярилцлаа.